Окей, за сайн байцгаана уу гайс сатна байна. Тэгээд бид өнөөдөр яах вэ гэхээр штэ. Өөрийн аккаунт дээрээ Mighty Fruit унан унтлаа дарахулна. Yes. Бүр дараалын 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 Mighty Fruit унан унтлаа. Окей. За тэгээд олын мэрэг тах зүгээр шууд fruit-ийг дарж эхэлцгээе. За за, let's go guys. Park. Тийм, fruit-ийг дарыг, fruit-ийг дарыг. Yes, 4030 апнала. Тийм, тэгэхээр дарыг дараа. Love fruit. Оо. Дай. Nice. За түр байж байгаа гайс. Та бүхэн дөрвөн шуурхай Robux судалт авахыг хүсвэл Play Game онлайн стартал холбоодороо гайс. Би доод description хэсэгт линкийг үлдээчихье гайс. За тэгээ шууд бис рүү орцгоё гайс. Let's go. Рутер ёод хатник. Оп. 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 Бум. Спин. Of course. Пак. Fuck. Yo! Poo! Holy! Oh, галзуу. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Тэгээд түр баяртай гайс.